Хамгийн түрүүнд энэ бидний өмнө тулгамдаад байгаа зөвхөн Улаанбаатар гэлтгүй аймаг орон нутагт бий болсон энэ агаарын бохирдлыг бууруулах илчлэг өндөртэй, чанартай, тэгээд утаа тортог багатай сайжруулсан түлшний одоо нөхцөл байдлыг сайжруулахад нэгдүгээр ач холбогдол. Одоо хагас гогцуулсан хүрэн одоо нөгөө хөхнүүрс гэж яриад байгааг үйлдвэрлэхээс гадна 100 мегаватт эрчим хүчийг үйлдвэрлэнэ. Эрчим хүчний их усүр дутагдлыг багасгахад чухал нөлөөтэй. Усан энд байна. Олон нийтийн ус орно. Энэ барилга тийм ээ. Нийгмийн ач холбогдол юу вэ гэхээр эхний ээлжинд бидний хамгийн тулгамдаад байгаа энэ утааны асуудлыг эхний бүтээгдэхүүнээр шийдэх боломж байна. Гэр хорооллын энэ зууханд түлэгдэж байгаа сайжруулсан түлшний энэ утаа гаргаж байгаа, тоосонцор үүсгэж байгаа, үнс үүсгэж байгаа энэ одоо хорт бодисуудыг 80 орчим хувиар бууруулах ийм боломж байна гэдэг ийм судалгааны үр дүн дээр суурилсан ийм төсөл байгаа юм. Бид яг тулгамдсан асуудлуудаа энэ стратегийн том ач холбогдолтой орд газрынхаа үйл ажиллагааны үр ашгаар нэгдсэн төлөвлөлтөөр ийм одоо олборлолтоос боловсруулах гэдэг энэ шилжилтийг хийж байгаа юм аа. Энэний одоо бодит жишээ бол одоо энэ Багануурын үйлдвэр технологийн парк. За, энэ төсөл бол бид нар 27 оны 1 2 дугаар улиралд ашиглалтанд оруулахаар энэ төлөвлөж байна. За, санхүүжилтийн хувьд бол та бүхэн мэдж байгаа, өмнө нь ингээд 190 сая орчим долларын санхүүжилт хийхэд бол маш хүндрэлтэй байдаг байсан. Үндэсний баялагын сангийн хуулиар Эрдэнэс Монгол нэгдэл эрх зүйн орчин бас нэлээд тодорхой болсон учраас Эрдэнэс Монгол нэгдэл энэ хэмжээний төслийн ихэнх санхүүжилтийг өөрөө санхүүжүүлэх ийм эрх зүйн орчин бүрдэж чадсан учраас энэ хэмжээний төслүүд ингээд цааш цаашдаа үе шаттай хэрэгжээд явах ийм боломж гарч байгаа гэдгийг та бүхэнд бас нэмж хэлэхийг хүсэж байна.